За, hi guys, өнөөдөр Grow a Garden 2 тоглолоо. Юу вэ? За, би бол Grow a Garden-ыг бол тоглож байсан. Тэгээ ариун дурслагатай. За, одоо шууд seed л авах хэрэгтэй. За, мэдээж carrot. Аirport нэг явж идэм байх та. Ямар юу гэдэг ямар үнэтэй би вэ? 12 сая гэж. Ямар аймаар үнэтэй бэ? Ямар аймаар ашигтай ажиллаж байна. 1 долларыг 29 доллар болгочлоо гэж. Grow Garden нэгээс бол ч бөөрх юм map тай юм шүү дээ. Чинь Grow Garden 2 чинь Grow Garden нэг чинь дөрвөлжин map тай тооцсон. Тий? Бөөрх юм map тай. За, баяцаа. Энэ юу вэ? За, мэдэхгүй л юм байна даа энэ чинь. А, гэр байна. Гэр 2000 шекел ёо юу 13 сая ч гэсэн. Бали бали. Дампуу юм байна л даа. Сэл мартар. 56 гэдэг хаус. За, blueberry авсан. Одоо нэг хүн ирээд гоё жимс өгчихгүй байх та. Яа, өдөр шөнө гээд тийм ээж тийм шиг байна. Тэгээ чинь бас Grow Garden нэгээс бараг нэг их ялгаагүй шүү дээ. За, чек. Mushroom. Хамгийн амар dragon bread гэнэ. Shop дээр юу гэдэг? За, ер нь л pay to win байна даа. Super Pet Zero Teleport Shop. гэдэг яа тийм бэ? Оо, юу вэ? А, you can only steal an item. А, манайх биш байсан биз дээ. Garden андарсан биз дээ. 60. Double think how much? Яаж? Энэ хурдан бажчих. Limited гэнэ. Pocket Pop. Үгүй, Rocket Pop. За, энийг лимит нь дуусгасан авах юм байна даа. Одоо тэгвэл лимит авах хэрэгтэй. Карт. За, 100 болгож орлож. Томато. Энэ ямар аймаар өндөр хүрсэн. Ганцаараа За, ийч тэгэд өөр сонирхолтой юм байт юм уу? Доплер энэ яа юм? За. Үү. Аа, инвенторид байгаа бүх жимсээ double юм байна. Зарна. 500 шекелд очлоо. За, бараг бамбуг авах юм байна даа. Тэгвэл double or nothing хийхэд баяжчих юм шүү дээ. За, double цаа.. Аллаа л юм шиг байна даа. За. Гэлц бүх юмаа сараад нэг бамбаа авчих. Бамбаач гайгүй л. За, бамбаагаа бид тэр. Өө, жижигхэн бамбаа оруулж идэг. Тэр mutation болдог юм болов уу? Өө, энэ юу? Rocket Pop, Fire Burn, All level. Энэ нөгөө Grow Garden нэг дээр 7 сарын 4-нд гарсан тэр event байх шиг байх юм. А, event болдог юм шиг байх. Butterfly гэнэ. Одоо Rainbow гэдэг юм байна. Нэр. За, ихэнх л мэдэхгүй л байна даа. Эртхэн баяжж байна даа. За. Дүрт болчих. Хөө, бараг 2К, угаасаа энэ шиг л 2К болчихсон. Тэгэхээр бамбаа авах юм байна. Тэгээ бамбаа ч аймар юм шүү дээ. Килограмм харагдаж шүү дээ. Үү, Rainbow гэнэ. Яа, энэ ч аймар гарсан. Өө, бас gold гарсан шүү дээ. Аа, gold хэд үржүүлдэг юм. Нэг юмсаа бамбууг орохоор заръя даа. Өө, нар жаргаж байгаа юм даа. Өө, 3 кг. За, гайгүй. Мөт ингээд худалдаж аваад зараад өөр юм байхгүй байх даа. Бамбуу бол аймар юм шүү дээ. Бамбуугаар чи баяжчих юм шиг. А, түрүүний rainbow зүйл аймар үнэтэй байсан байх. Garden unlock. Steel гэнэ. А, энэ хулгайж олд юм шиг орой болонгуут. Үзье та. Аа, энэ хүн garden дотор байгаад хулгайж олдог юм биз дээ. Аа, тэрнийх онгорхой. Тэрийг хулгайж үзье. Өө, чи бас хоосон гар юм шүү дээ. Өө, за, энэ хоосон болчлоо. Яаж ямар удаагүй тийм бэ? Ээ, болог. За, энэнийхээ дараа басна. Би ч бас орой хулгайлж гайгүй тоглоомгүй юу? Тийм, маань серверт аймар хүмүүс ороод ирчихсэн чинь хулгайлаад баяжих юм шүү дээ. Хөөх, яаж 5К хүрчв? Ямар аймар бамбуу угаасаа аймар юм байна л даа. 27К энийг авал энэ чинь явах юм шүү дээ. Өөрөө гарч устдаггүй. Энд юу? Пүүх, 3 billion, бараг 4 billion гэж. Йоо, ч юу юм бэ? Оо, бамбуу гарах ямар сайн. Зүйл мэт. Өө, Apple угаасаа Grow Garden 2 нэг дээр ч муу байсан, хоёр дээр бас муу хаа. Нийтийг аваад авч. За, тийм event болохгүй байх даа. Оо, 500 гэж энийг томруулчих. Вау. Оо, томрлоо гэд. За. Доторх зүйл зөндөө л байгаа юм даа. Зорцсон ширгэл. Шар шувуу нэг бидтэй болмоор ах юм. Яаж бидтэй болох юм? Аа, 75 мянган ширхэг. Чи ямар муухай үнэтэй юм бэ? Өөр нэг 4К-гийн бүт байдаг байх даа. 5К ч юм уу. Тэгвэл энэ алах гэдэг. Өө, энэ термит ямар томорхож вэ? Зарим нь ийм ороод ах. Ингээ 2 килээр аа гэж. Манай серверт өөр аймар хүн оршихгүй байх даа. Эсвэл би дөнгөж эхэлж байгаа болохоор угаасаа эхэлж байгаа хүмүүс л орчих уу. Аймар хүмүүс орж хулгай хийх гэсэн. Хулгай хийх хүсэлтэй гэдгийг би зүйтэй юу лээ. Энд ч тэгээд өөр квест мэст байдаг байх даа. Юу л Аа. Тэг яах юм? Great Guild. За 19 Guild tag. Юу? За 19 гэж. Аа, element description. Өө, юу чинь 99 Robux гэсэн юм шүү дээ. Оо, за. Robux зарж ижил авах юм байна. Аа, тэгээ лимитийн өмнө стокноос гарахгүй байна шүү дээ, тий. Оо. Пүх. За, хулгай хийсэн. Оо, за. Баяцаа, баяцаа. Яа. Тэднийх баста түр бамбу. За, бамбуг нь басна. Өө, том бамбуг бас ёо. За, битэр битэр битэр. Ёо, баяцаа. Оо, оо, ёо. Араас сөөд. Наа, ёо, миний хүн ажид сүний зогчлоо. Я. Е. Яач уу? Оо, яач уу? Яач уу? Оо, миний хугасаац. Оо, яач вэ? Оо. Оо, тэр бамбуг би босгох байсан шүү дээ. Яаж байгаа бэ? За, яаж гүзээлзгээг босъё та. Зогтаасаа. Йоо. Йоо. 3К босчлаа. Дааш яас өөрийнхөөгөө босоочих шиг боллоо. Тэр бамбуг боссон бол ямар амар байж байсан бэ? За, бүгд заалаа. Сэл. Үү, сая 3К гэжсэн мэт дээ. Яаж? 400 болчихов. Ямар скэм юм бэ? Өө, энэ Rainbow орчлаа. Сая 3К гэжсэн юм даа. Please. Please, bro. Please, bro. Өө, яадаг хулгайч вэ? Өө, миний gold. Йоо. Хамаг юм босгоч шүү дээ. За, сток гарч. Тэр сонирхолтой төлөв мөн юу? Үү, за бамбу. Тэс авчхаар юу байна? За, энийг авч явах. Bamboo seed. Йоо, энд ямар том ургац вэ? Юудээс аймар том ургац та? Йоо, easy money, easy money. Йоо, god damn. Өө, энд алтан дүрмэд ургацч. Йоо. 51 секунд гэж байна. Эхнээс 50 секунд. Йоо, баяцаа, баяцаа, баяцаа. Инвентари. Нэлээн өрөн төрөх байхаа. Бараг 100 к болчих уу яач вэ? Йоо. Ямар ямар болчих вэ? Йоо, ямар ямар том бамбуу вэ? Энэ арай том юм. Аа, үгүй, энэ том. Йоо, god damn. Yes. 15 кг шүү. Энэ аймар жижигхэн. 16 кг, 16. За, баяцаа, баяцаа, баяцаа. Easy money, easy money. Inventory full. Тэр нэг за очлоо. За, хэд өрөх вэ? Өөх, 80к шүү. Бараг 100 к та болоод тоглоо. За, энийг аваа. Яаж байгаа? Энэ аймар өндөр байх. Нэг пит авчт юм уу? За, 10к-аас авчихсан. 20к-гийн энэ питийг авнаа. Тоглож. Макс бас слот нэмэх юм байна л да. Йоо, god damn. Өө, бидний дагаа явчихдаг юм. За, чи яа тийм? Уншаа уншаа. Speed by. Үу, хурд нэмдэг юм байна. Юу, ингээ харсан чинь нээрээ чи хурдан болчихоогүй юу? Хурдан болчих шиг боллоо. Одоо уулгая гэдэг асуудал юм байна л да. Аа, шатаар яваад дуу гэсэн юм. Гайгүй seed байхгүй байх та. За, seed stock их чинь. За. Түрүү нь аймар их гараасаа одоо яа гарахаа болчихоо. Ямар сонин юм бэ? Шүү, бамбуу ганц гарсан юм байна. Өө, түрүүнийх шиг том байхгүй байх та. Ямар сайн. Чамд юу? Энэ алга болго зөв мөөг байна. За, strawberry sniper гэж ямар Flashbang гэнэ what? Би сая чагаа энийг хараагүй байжсан биз дээ. Ямар сайн юм. Энэ яа юм бэ? Flash юм байна. Бараг CS юм шүү дээ. Буутай бол буутай, flashтай бол flashтай. За, энэний бомбог басна. Харагдахгүй модон дээр нь авирж агаад босч. Аа, үгүй чи харч. Харч уу яач уу? Аа, яа хийсэл загсаад байгаа. Ямар зүүн байна. Ямар зүүн байна. Гараа тэр өө. Гараа тэр өө. Гараа. Наад руу хэл зодолч. Тавилч яа за байх барахгүй байна, барахгүй байна. Чи мэргэжлийн юм та. Зарсаа. 18к. Edit. Йоо, гацаад байх чинь. Аа, энэ Grow Garden нэг шиг юм. Энэ яа? Аа, юмнуудаа явуулд юм байна л даа. За, одоо хоёр strawberry явуулж үзье. Яач вэ? You don't have anything to send гэнэ. Оо, буцаад байгаа юм бэ? Надаас мэд хэрэггүй. Юмнуудаа явуулт юм бах та, үгүй болов уу? Тэр ямар зүг бэ? Алий. Каррот явуулж та. Болгооч одоо. Аа, seed явуулж болд юм биш бүр. Өө, энэ чинь. Өө, god damn. Seed явуулж болдог аа. Йоо, юу гэсэн. Тэгээд ивент болдоггүй шүү дээ. Ивент болвол бадах гэдэг юм. Тэр бол мега мөнгө. Ивент бодвол яаж баяж вэ? Яаж баяж? Нэг аймар гүйгээд нэг тиймээс өгчихгүй байх та. Эсвэл ч юм уу. Йоо, яаж? Оо, за, shop restock гэсэн. Юу, Dragon Fruit. Өөр байна уу? Аа, collect. Юу ч алга. Uncommon Sprinkler, Rare Sprinkler, Mega Bomb, Super Rice. За, нэг Uncommon Sprinkler аваад тэгээд метод хийнэ. Тэгээд авч. За. Тэгээд за. Эсвэл water can авч дээ. Common Sprinkler арчиж тийсний авч. За, одоо аймар метод хийнэ. Өө, сарны алхаа. Mike Jackson. 4 секунд. За, ургахаар harvest хийгээд тэгээ метод хийнэ. Юу ч. 2K, what the fuck. Би аймар том унахгүй юм байх даа. Spirit тавиагүй байхад аймар том унагаасан. Ямар сайн юм. 3 кг биш. Яаж 5 кг байхгүй юм. 4 ч юм уу. Ah, shit. Аймар том лүгэр орчлоо сая. Өөг чи алтын юм их оруулж юм л та. Мэд тэгэхээр gold урах гэж байсан аймар хүсэл юм шиг байна. Йоо, энэ юу вэ? 6 кг шүү. За, баяцсан. Йоо, 3К. Мөнгө шүү дээ. Өө. Гард. За, юу 4К болсон бай. За, баяцсан. Пүүх, энэ хэдэн килограмм бэ? А, 4 килограмм. За. За, sell. Эс double or nothing гэсэн үг байдаг. Өө, rocket bomb. Авал уг нь 2x зарж байгаа юм шүү дээ. Өө, энэ 1x юм байна. За, орой болчихно. Гэц юмаа зарчид хулгай хийе дээ. Би гэмтэл сэтгэлтэй хулгай хийх хүсэлтэй шүү. Өө, энэ одоо хэцүү. Биш, тэгээд хулгай хийхээр гоё garden төв алга байна шүү дээ. Тэгээд бүгдээр л дөнгөж эхэлж байгаа гараа шүү дээ. Юу вэ? Юу болчих вэ? Оо, алтан сар Golden Seed spawn гэдэг юм. Юу вэ? Юу вэ? Юу болчих вэ? Юу болоод байна? Юу болоод байна? Оо. Үү, алтан seed юм шиг байна. За, хурдан авахгүй бол. Soft stock яах вэ? За, гэж эдрийг авнаа. Аа, ээ. Тэр ямар удаан хөт юм бэ? Нэг мэдсэн бол нэг ус бага тул авчдаг гэж. Бүх мөнгөндөө даруулаад. За, гурыг авсан. За, нэг минут хангалттай. Хугацаа байна даа. Йоо. За, баяцаа. Дөрөв бараг хангалттай. Аль дахиад нэг урагчиж. Йоо. Аймар. Гоё юм. За, алтан seed ээс бүгдээр алтан ороод үсттэй үгүй лөө. За, тэрийг авчвал уг нь бас тэрийг аваад тэгвэл би уг нь бараг 7 gold seed тэй боллоо. За, хурдлаарай. Йоо, ямар гоё бэ. Алт алт. Йоо, энийгээр цогцол амжих болов. Юу цогцсон. <laughs> Ямар азгүй гэлээ. Үу, бараг 8-ыг авч хүрэх юм байна даа. Цаг хангалттай байна. За, 9-ийг ч авах юм байна даа. Йоо, за. 10 бараг амжих юм шүү дээ. Яа, юу ямар зөв байна? Ямар зөв стаа. Стаач. Зодоолхон даа. Тэр ч яах. За, саяных бид тэгвэл баяжнаа. Тэгээд Rocket Pop нь гарахгүй маа. Бамбуугаа Йоо, яа, сая уг нь авсан бол 10 gold seed болчихгүй юу? Basic common-аас өөр sprinkler алгаа.. Очлаа. За, энд юу орох чинь харъя та. Юу вэ наа? За, арести. Аймар юм орохгүй юу Dragon Bread дээр. Юу вэ? Үгүй, алим орсон байна. За, гайгүй. Бараг 9 golden seed-ээс дан хүн байгаа ш. Арай арай. Пүү, тэгсэн чи юу вэ? 37к гэж юу? Юу. Аа, за, баяжлаа. RS байлаа. Тэгээд бичлэгтээ лайк, sub дараарай. Тэгээд энэ мэйлээр бас юм явуулд юм шиг. Тэгээд над руу тэгээд чадхаараа нэг карач юм уу те. Бамбуу ч гэсэн яах вэ? Жимс явуулаарай за. За, баярлалаа guys. Баяртай.